За, барийн катионыг таних чанарын урвалыг авч үзье. А үүний тулд барийн хлоридын өнгөгүй уусамлаасаа хуруун шилэндээ таслаад хийсэн байгаа. За, энэ дээр калийн хроматын шар өнгийн уусамлыг ашиглаж тунцажуулнаа. За, калийн хроматыг туслаар нэмэхэд барийн хроматын шар өнгийн уусмал үүсэж байна. За, урвалын тэгш тэглийг бичиж уусамлын төлөв байдал өнгөө тэмдэглэнэ. За, энд нэг анхааруулж хэлэхэд барийн хроматын шар тунцсыг үүсгэсэн калийн хромат болоо ийм шар өнгийн уусмал байдаг байх нь. А харин калийн бихроматын уусмал нь улбар шар өнгөтэй уусмал байгаа. Энийг дараагийн туршилтан дээр ашиглана. За, одоо энд та бүхэн барийн хроматын шар тунц үүссэнийг харж байна.